За, нэг ингээд өнөөдөр юу юм байна? Яг нөгөө саяны live ын үргэлжлэл явж байна. Тэгээд ямар нэг адууны уралдаан тэмцээн бол байхгүй юм байна. Гэхдээ ямар ч байсан ийм гоё нөгөө мордынхоо тоосонд орох боломжтой ийм гоё өдөр байлаа. Тэгээд би яг одоо ингээ мордыг гоё тосоод байж гэнэ. Ямар хөөрхөн. Сая нөгөө морь унаж явсан хүүхдээс өнөөдөр ямар нэгэн тэмцээн уралдаан байна уу гэсэн чинь үгүй ээ гэдэгсэн. Гэхдээ үнэхээр яг ийм мөчийг, ийм өдрийг бас олж одоо энэ гоё торгон мөчийг бичиж авч байгаад бол би үнэхээр баяртай байна. Ямар ийм гоё гайхалтай нэр бидний Монгол. Алхам бүрд нээрээ гайхамшиг байдаг. Эх орон минь үнэхээр сайхан те. Тэгээд агаар гоё байна. Хавар шиг байна, би пальтоогүй. Тэгээд айгүй гоё байна. Маш гоё байна. За, энэ бол өнөөдрийн миний аяллын дөнгөж эхлэл байгаа. Тэгээд та бүхэнтэй бас энэ бяцхан торгон агшныг хуваалцаж байгаадаа баяртай байна. Баярлалаа манайхаа. Бас амралтын өдөр бол угаасаа агаар салхинд гарах бол үнэхээр чухал байна, тийм ээ. За, ингээд миний Монголыг бурхан ерөөх болтугай гээд залбиран энэ гоё өдрийг ийнхүү аз жаргалтайгаар бас одоо Facebook-ийг маань дагадаг гадаад хүмүүст ч гэсэн би яг өөрийнхөө эх орныхоо энэ сайхныг мэдрүүлсэн гэж бодохдоо энэ live ыг дахин хийж байна. Баярлалаа та бүхэндээ. Өнөөдөр аз жаргалтай гоё өдөр байгаасай гэж хүсэн ерөөе. Баярлалаа.